За. Энийг байлгаж авах уу? Шууд. Сайн байцгаана уу? Яа. Энэ хоёул энийг аваад нууц чи дахиад эхэлснээр эхлэе. Хөөе, ингэж болохгүй шүү. Энэ яадаг билээ? Үгүй чи энэ болио. Өө нөө. За, энэ ингэж энэний цаагаар орж байгаад хоёулаа яг тэгээ ингэж байгаа. За, тэгээ нэг нь маш нуугдаач. За, тийшээ цаашаа гараараа энэ ийшээ гарна шүү. Хоёр тийшээ гарна шүү. Хөө, тийм үү? Энэ харагдав. За. Чи жоохон доош халуус доош. За, одоо байх. За. За, 1 2 2 3. 3. Хоёр тийшээ гараарай. Аа. Би аймар инээсэн үү? Йоо. За. Бид хоёр unboxing хийх гэж байна. Temu-гээс юм захиалсан. За, ямар хуу юм ирсэн байгааг харцгаая. Хөө, инээлээ битгий тэгээд. Би чи задлаа. Хоёулаа задлаа. Дотор нь юу байгааг нь харъя. Төхөө. Ийш энд хүрч болохгүй. Аха. Юу байгааг нь харцгаая гэж. Юу байгааг нь ер нь бол мэдж байгаа. Гэхдээ яг ямар хуу юм ирснийг нь сайн мэдэхгүй байна. Яа, эвгүй юм, зайж гараа. Ингээ урчвал яа. Урчи. Үу, царай яада. Хайж хэрэгтэй байсан юм шүү. Доторх нь энэ аюултай шүү энэ за. Энэ битгий суугаарай. Суугаарай, суутай. No, no. За, эхлээ бүгдийг гаргаад тавьчих уу. За, тэгээ. Юу вэ? Юу юм? Үү, за, энэ ингээд газар тавьчихъя. За, юунаас нь эхлэх вэ? Алийг задлах юм? За, энэ аль алийг сонгоч. Күчи, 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 За, күчи, за. Күчи. За, тэгээ за эндээс эхлэе тэгвэл. Задлаа шүү за. За, энэ юу вэ? Жимс Биш. Бутлагч. Бүдө. Жимс бутлагч. Юу гэдэг билээ? Додо. Жимс шахагч, шүүс шахагч. Бич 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 бич. За, энэ л задлаа шүү. Гади, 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 гади най. Одоо. За, энэ байж. За, юу вэ? Энэ би уг нь шууд ингээ аяга шиг хэлбэртэй. Дотор нэг иймэрхүү юмнууд байна. За, ер нь бол нэг ийм. Өө, за, энэ бас аюултай эрхтэй юм биш үү? Оо, ба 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 ба. Муухай энэрлээ. Угаагаагүй болохоор муухай. За, хоёулаа энэ хогнууд ааш тавьчих. Наа чин тагна. Мм. А, энэ хоёр савтай юм шүү. Гэлээ да. Яг энэ бол а нэг нь болохоор энийх нь таг юм шиг байна. Шууд ингэчдэг. Жимснүүдээ ийшээ хийгээд тэгээд цэнэгэлдэг юм байна. Ийм цэнэглэгчтэйгээ. Тэгээд on гэж дараад шүүс шахаад тэнгүүтээ энэ юу вэ? Энэ дотор шүүсээ ингээ уух юм шиг байна тий. Ингээ уудаг юм байна. Тий? Жимсний шүүс. Тий. Тий. Аа. Тий, тэгэж ууна. А а а а а а Би энэ энийг зүүч. Оо, уучлаарай. а. Зүүч энийг бол. За, ярихгүй. За за за. За за за, ойлголоо. За за, нэг иймэрхүү. Гэхдээ пиавр нь юм байна. Шилэн биш. За, эхнийх нь нэг иймэрхүү. Энэ дараагийнх нь энэ лөө. Энэ одоо юу лээ? Энэ нөгөө нэг нүүр хүзүүний массаж хийдэг. Аши. Массаж. Аши. Гоё юм нарийнхан хүчлээгүй хүзүүтэй, тэгээ ийм гоё ивээл аянтай болгодог. Массажны аппарат. Задлаад үзчих үү? Задлаад үзье. Аа. Тэч зүгээр зүгээр одоо хоёулаа дараа нь хогоо цэвэрлэчихье за. Хм? Бич. Ийм тэч та энэ. За, энэ задлаа гаргаад ир тэ. Хм? Эндээс нь татаа. Эндээс нь татаад аа. Зөөлөн зөөлөн. Аа. Яаж хэрэглэдэг вэ? Өө, тэгдэм үү? Тийм байна. Энэ тавчлууран дээр нь дардаг юм байна гээд тийшээ камер руу харуул. Ийм юм байна. Тэгээд хүзүүгээ ингээд хүзүү эрүү ам руугаа битээд ингээд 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 ингээд. Тэгэхээр том хүмүүс хэрэглэдэг байхгүй юу нэрлээ. Нэрлээ юм гоё хөөрхөн юм чи хэрэглэхгүй за. За, нэг иймэрхүү. Тэгээд бид нар дараа нь ажиллуулж үзчихээс бас ямар гэдгийг мэдэх хэрэгтэй байна даа. За, нэг иймэрхүү. За, дараагийнх нь энэ. Энэ юу лээ? Аа, гаднаасаа юу гэдэг нь мэдэхгүй байна. Зүгээр энэ юу вэ? Ээ, ийм жижиг юм уу? Юу вэ? Нөгөө нэг энэ чинь нөгөө юу байхгүй юу даа, нөгөө мах бутлагч. Бара. Мах бутлагч. Бара гочи. Яа, на ийм жижиг юм биш. Яа, энэ чи аав нь хараад юу гэх бол юм лээ. Аа, гочи. Яа, папа харуул юу гэж хэлэх вэ? Папа. Аа. Энэ бас аюултай шүү, эртэй байгаа. Доторх нь задалж болохгүй энэ байж. Юу вэ? Ийм жижигхэн ингээд алханд багтахаар. Энэ хараа дотроо эртэй. Байж байж. Ингээ хаагаад юм. Өө, яа хаагдахгүй байна. Жоохон сонин. А за. Хаагдчихлаа. Өө, юу вэ? Ийм жижигхэн юм уу? Яа, нэг хүүхдийн нялх хүүхдийн хоол моол бэлдэх тиймэрхүү юм юм зүгээр юм шүү. Аль энэс сууж байгаа. Яг гэр бүлийн хэрэгцээнд бол жоохон тийм л юм байна. За. Энэ эдгээр хаяш нь тавьчих үү? За, өөр юу задлах вэ? Энэ. Наго чижижээ. Наго чижижээ. Аа. Тара. Энэ пэж. Аав нь тавгүй байгаа. За, энэ бол оймс. Энэ оймс ямар вэ? Ямар хүндэртэй вэ? Кусаа. Кусайч биш л дээ. Жоохон материалын хүнэр бол байна. Кусаа. Тийм ээ нүү? Аа, кусаа. Тийм муухай хүндэртэй байна уу? Өө, битгий тэгэж ам руугаа сор. Хам руугаа битгий тэгээ муухай. Чи тэг кусаа их чи яага ам руугаа хийгээд байгаа. За, ер нь бол харагдсан шигээ бол гоё материалтай биш байна. Тийм байна. Энэ тийм ч гоё биш юм шиг байна. Гэхдээ уг нь бол загвар өмсгөл нь дажгүй байна. За, яг нэг иймэрхүү оймс байна. Энэ юу вэ? Эд нар ер нь зүгээр л яг харагдсан шигээ биш байна. Oh no. Тэгээ дотроо ийм нөгөө шилэн өвөн шиг юм материалтай. Үгүй. Загварын хувьд бол дажгүй. Энэ байж миний сууч. Энэ ямар вэ? Энэ хар даа энэ. Энэ. Энэ ямар вэ? Зүгээр үү? За нэг иймэрхүү. Тийм ч гоё худалдан авалт биш юм шиг байна. За байж дараа нь хэлье за. Юу вэ? За яг байж болох юм. Гэхдээ миний төсөөлсөн материал бол биш байна. Энэ уг нь бол ийм сул загвартай гоё кофт байсан. За яг эдрийг дараа нь өмсөж үзье. Энэ юу вэ? Ийм жижиг юм юу гэдэг билээ? Задлаа. Энэ миний задлаа. Өө үгүй. Үгүй. Яг юу юм бэ? Oh no. Йоо, би энийг уг нь аа тийм тэрнтэй адилхан утасны суурь. Утасны гимбал маягийн тэгэж харагдаад байсан ш. Юу юм бэ? Энэ байж. Одоо мама учир нь болоод байгаа. За ямар ч гэсэн ингээд сунаад утсаа хийх юм байна. Тэгээ яах юм? Тэнгүүтээ доор нь дахиад залгах юм хэрэгтэй юм шүү. Энэ дахиад өөр хайрцаг байгаагүй тий. Байхгүй. За эдгээр түр наа чи. Юу вэ? Ингээл юм. Ямар инээдтэй юм. Доор нь утасны хөл байгаа тулдаа. Гэтэ яг миний утасны оо уучлаарай. Утасны яг энэ хэсэг нь эвдрээдсэн. Тэгээд тэрийгээ солих юм авсан юм шүү бараг. Тэгээ хэрвээ энэ доод талынх нь шөрөвддөг болттой хэсэг нь таарч байвал бас яах. Оо, үнэ болсон юм уу? За энэ өөр юу вэ? Одоо энэ гурав утас үлдсэн байна. Окей. За бас гайгүй. Үнэр бас арай дажгүй. Энэ харин таарчих юм шүү. Юу ах юм шүү. Материал нь гоё юм шүү. Энэ харъя харъя энэ бичээд болохоор муухай дуугарна шүү. Тийм ээ. Энэ бол ийм трапецийн өмд. Энэ бас дажгүй юм шиг байна. Материал нь гоё. За одоо энийг задлаа. Хөөе энэ юу дунчаа. А чи наадахаа авах юм уу? За тэг. Ав. Ингээд. Йоо энэ уг нь зурган дээрээ бүр аймар гоё харагдчихсан шүү дээ. Тэгсэн чи бас за материалууд бол ер нь хэцүү юм байна. Жоохон зузаан хувцаснууд нь дандаа юм дотроо шилэн өмдтэй юм шиг материалтай. Байж тээ. Яана энэ уг нь ийм гоё цамц байсан байхгүй юу? Гэтэ яах вэ бас яг өмсөгдөхөөр л юм шиг байна. Гэтэ бол тийм гоё бол биш. Энэ эрэгтэй цамц байхгүй юу нэрлээ. Уг нь аавд нь гэж авсан. За одоо энийг хамгийн сүүлийнх нь. Цааш тавьчих уучлаа. За энэ нэг юм цүнх даавуу юм торон цүнх. Энэ бичиг нь жоохон сайн. Гэтэ энэ хилийн юм шиг юм материал нь гоё харагдаад. Тэгээ бас яг багтаамж сайтай. Тийм уртаас уртай тор шиг мөртлөө ийм цүнх. Уг нь айгуу дажгүй санагдаад нэг авсан юм. Энэ бол яах вэ хэрэглэж юм. Оо, битгий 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 дуугарга. Энийг ингээ гаргаад гаргаж ирээ хэрэгэл за. Йоо, эд нар тэгээд нийтдээ за энэ амдаа битгий хийгээрэй энэ. За, энийг харуулаарай. Бас энэ ингээ харуулчих тийшээ. Бас энэ эд нар нийлээд нийтдээ төлсөн мөнгө нь гэвэл 3041 йен. Оо, нүдээ битгий тэгэлдээ нүдний аяа алдсан шүү дээ. Энэ эдийг уг нь ингэсэн байхгүй юу? Аа, нөгөө Тему чи ингээд эхлээд орохоор ингээд 10 бэлэг шууд сонго гэдэг тэгдэг штэ. Тэгээ 10 бэлгээ сонгоо сагсандаа хийсэн чинь ингээ баахан сонголтууд ингээ спин дарахаар ингээ баахан сонголтууд гарч ирээл 100% үнэгүй, 99% үнэгүй, тэдэн хувь үнэгүй гэл. Тэгээ надад болохоор 99.9% үнэгүй гэж гарч ирчээ. Тэгээд баахан юм тоглоомууд одоо сонголтоор юмуд гарч ирж байсан хамгийн сүүлд нь. За, тэг тэг. За, унтраач. Дахиад. За, унтраач. Тэгээд сонголтууд гарч ирж нөө за, зүгээр зүгээр. Тэгээд эд нар нийтдээ бол ер нь бол 2900 хэд гэдэг чинь бараг Монгол мөнгөөр 600 хэдэн мянган юм уу. За, 2900 хэд болчоод тэгээд тэндээс нь ингээ баахан хөнгөлөлтүүд купон энэ тэр ингээд урамшуул энэ тэр бодогдсоор байгаад хамгийн сүүлд нь за 3041 yen төлөхөөр гарч ирсэн. Тэгээ тэрийг нь би PayDay-тэйгээ холбочоод төлсөн байхгүй юу. Тэгээ энэ захиалга хийгдсэн. Тэгээ за одоо ингээ болцсон гэж байжсэн чинь дахиад бас ингээд баахан бараануудын сонголт гарч ирээд бараг автоматаар ингээд сагсан дотор хийгдснээ. Дахиад надад шууд автоматаар захиалга хийгдсэн. Би бараг өөрөө ч нэг дараагүй байхад. Гэтэ яг хальт эхнийх нь дарсан юм болов уу? Мэдэхгүй, ямар ч яг өөрөө яг сайн дарснаа мэдэхгүй байгаа. Тэгээ байж дарагдсан. Тэгснээ дахиад за дахиад тийм бараа 6 барааны үгүй 7 барааны сонголт хийгдээд захиалагдсан. Тэгээ харсан чинь нөгөөдүүл нь агуулгад байхгүй sold out болцсон бараанууд гарч ирээ. Тэгээ дахиад энийхээ оронд өөр юм сонгох юм уу гарч ирээд харна. Ороо харсан чинь надад аль хэдийн 7 бараа захиалагдсан байсан. Энэ. Тэгээд гялс нөгөө PD рүүгээ буцаж ороод cancel хийгээд цуцлаад захиалгаа цуцлаад үгүй ингэж дуугарахгүй энэ. За, болно болно, энэ ямар сони. Тэгээд буцаж ороод тийм үү application дээрээ захиалгуудаа цуцлаад тэгээд тэгсэн чинь буцаад миний PD төлдөг зээлийн application дотор буцаалт нь ороод ирсэн байсан удаачгүй. Гэхдээ орж ирэхдээ нийтдээ 17,555 йений бараа автоматар захиалагдсанаа тэрнээс 13,000 хэдэн шууд буцаагдаа ороод ирсэн, cancel гээд цуцлагдсан гэж буцаагаад ороод ирсэн. Тэгснээ 4500 хайцсан байхгүй мэдэхгүй. Буцаагдаж орж ирээгүй. Тэгээ дараа нь харсан чинь 3000 йений купон буцаагдсан гэж гарч ирээд application дээр. Тэгэхээр одоогийн байдлаар 1500 yen буцаж орж ирээгүй байгаа гэсэн үг. Тэгээ ер нь бол тийм кредит карт ч юм уу төлбөрийн application энэ тэр холбож хэрэггүй юм билээ. Тэгэхээр шууд ингээ автоматар холбогдоод ч юм уу нөгөө тоглоомнууд нь тоглогдож аваад шууд захиалга хийгдчихээд байдаг. Аюултай юм байл шүү. За тэгээ нэг иймэрхүү. За, энэ хоёлаа бай бай гэх тэгээ. Энэ хамгийн гоё нь аль вэ? Хамгийн дажгүй нь аль вэ? Эднээраас. Хамгийн дажгүй бараа нь аль вэ? Өө, чи нуугдаад байгаа. За энэ бай бай гэж. Бай бай. Нэг иймэрхүү unboxing байлаа. Бай бай. Энэ биш тэр камер руу харж байгаа. Бай бай гэж. Бай бай. Bye bye. Bye.